А, сайн байна уу та? Машин хэд гэж байгаа? Нуу айтай. 58 сая. А? Ой. За, сайн байна уу та? Сайн уу дээ. Ахан дүү, машин сонгож байгаа юм уу? Харин тий. Аа, зөв зөв. Энэ 41 хэд юм бол ахаа? Аль 41? Энэ. Аль? Энэ цагаан өнгөтэй. <laughs> Эмэгтэй хүмүүс нэр машин нэр хайсдаг үнэн фактлаа. Ахан дүү чинь 41 биш байхгүй юу? Nissan Patrol гэдэг машин. Энэ үү? Тэ? Аа, тийм үү. Ямар аймар Приус 41 шиг л харагдав. Үгүй ээ, Prius 20 л гэж байдаг шүү дээ. Ахан дүү 41 гэж байдаггүй шүү дээ. Тэ. Nissan Patrol гэдэг машин эмэгтэй хүн унаж байсан шүү дээ. Ахан дүү чам чи бол унахад бол айгүй тэхэндээ тэ. Чи үзэлтэй. Аха, энэ ер нь хэд иддэг бол идэх мэдэх нь гайгүй юу? Юу идэх вүлээ? Үгүй, нөгөө 100 тэд. Аа, за байж 100 орж байгаад гарч чи ямар ч юм кабинд суучих. За. За, ахад асаагаад үз. За, тэгээ. Ээ. Данх манхны зураг гараад ирэх юм. Аль? Энийг хар даа та. Ямар данхгүй? Нэг ийм А, наа чи юу гэж байгаа шүү дээ. Наа данх чинь одоо энэ сүүлийн машина чинь юу бол ухаалаг болоод цайндаа ормоор байна гэж байгаа. Цайндаа ороороо гэсэн үг тийм. Чамайг авах юм бол ах нь 27 өглөө наадах чинь. 27 доо? Тийм. Чамд бол одоо энэгээр тариад үзсэн чинь наадах чинь чам шиг Сузуки жимн олдохгүй. Юу Сузуки яах вэ? Юу? Та сайн Nissan Patrol. А, тий, Nissan Patrol. Наад ийм машин чамд олдохгүй. Чамайг авах юм бол би 27-оос яриад энэ банк бус руу ороод бүх юм чинь зохицуулаад өгнө. За. Чи тариад үзэх юм уу? За, би жоохон явж байгаа дээрээ. Тэг ахан дүү чинээс сонголж тариад үз. Тэгээ тариад үзье. Тариад үзээд энэ шиг өөр юм Nissan олдохгүй дээ. За, сайн уу хаа. Юу вэ? Өө, дүүгэр нэг сонинтой байсан. Балраа явж байна. Саяхан нэг балаа юмд нэг машинаа зарахгүй юу? Аа, машин зарна, машин зарна. Нухч гэж. Манай чи ганц үлдсэн байна да 27 өгнө. Хараа. Тийм, гайгүй шүү дээ. Ямар нэстэй? Йоо, явуулгүй ямар ч асуудал байхгүй. Саяхан хэд ангийн суусан. Цүнх онгойлго. Аа? Цүнх онгойлгоо. Шууд бэл авч. Аа, за. Бүх юм зүгээр жин там тий. Тийм, энэ машиныг бичвэр. За, цүнх онгойлго. Аа, за. За за, боллоо боллоо. Биш юм уу? За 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 цаашаа цаашаа. За. Чи таанаас мөнгө гаргаж ирээд. За, хурд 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 гэж хурд гэж. Энэ бичвэр юм. За, энэ нөө нотор яах юм? Чи өөрөө зохицуулчихгүй тий. Асуусан дээр үлзэт байл. За за. Тэгсэн чинь нөгөө нэг балаа дургчид нэр мэрээ шилжүүлээгүй. Тэгээ нөгөө татвар торгуул нь дийлдэхгүй. Бүгд над дээр бичээс. Тэгээ бас салгаж явж байгаад нэг машин өргөчжээ. Тэгээ цагдаагаас дуудаад лай болж. Машин зарснаас их өрөнд орч явж байна. Чи яста бүтэлгүй болцсон юм гэж байгаа. Аа. Одоо энэ тэгэхээр больсон шүү дээ хүмүүс. Тийм итгэж мэтгэдэг үе өнгөрсөн. Энэ авч байгаа хүмүүс чи өөрсдөө болгоод байгаа юм тэгээ болчтой л гэж. Ямаараа болох юм дээ. Одоо хүмүүс яг тэгэл ингээл хохироогоол дам дамдаа дахиж зараал. Тэгээ давхар давхар ингээл хохироогоод одоо энэгээр энэ захаар дүүрэн биш дээ тийм хүмүүс. Одоо энэ ч үгээ хэлж шнаа чи. Тэгээ тэр дураагч олдохгүй юм одоо. Үгүй ээ, олдсон тэнд бас нэг өөр машин үзээд зогсож байна. Аль юм? Тэр биш дээ, нэг пинтэсэн. Оо, энэ наач гарах царины лөөж зарах юм биш тийм. Надад дуудчих. Тэгээ энэ одоо даавар дотор авто тээврийн үндэсний төвийн салбар байгаа шүү дээ. Дийш ороод ерөөсө 5 10 минут л ажил. Мэдэв үү? Тэгээ наад нөхөртөө албан ёсоор нэр нэмийг шилжүүлж өг. Та тэгвэл хамт явчих уу? За тэгье тэгье. Энд ямар ч асуудал байхгүй шүү дээ. Ой, пинтэс уулгаач нааш руу. Бош. За бай. Энэ араа одоо ингээд энэ хүмүүс ингээд дуугаар нэр шилжүүлэхээ байж байгаа шүү дээ. Энэ хүмүүс чи араа дандаа ингээд хоёр гурван ажил хийгээд байгаа байхгүй юу? Ийм их балай юм сууж. Энэ араа ингэдэг байхгүй юу? Одоо ингээд энэ бичиг чи одоо энэ дээр чи араа салбараа төлсөн тий баримт даатгалаа төлсөн бичиг. Тэгээ ингээд ямар ч торгуулгүй гэсэн бичгүүд чинь байж байхад тэгээ бариад хоёр ийшээ очиод 5 минут ч хүрэхгүй нэрээ шилжүүлчихдэг байхгүй юу? Одоо чи энэ Би эсэх байх. надаа сайн бариад хоёр тийш явъя. Сайн байна та. Энэ манай хоёр хөдөлгөөд яа. Би чам ингээд өөрөө зохицуулчих гээд байгаа чи. Яаж би ганцаараа зохицуулах юм чам? Наач одоо ингээд удахгүй. Одоо ингээд юм шиг болчихдог байхгүй юу? Ингээ гараад ирж байгаа сте. Одоо наад нөхөр чинь нэр дээр шилжсэн байгаа сте чи нэрийг хар даа. Ийм хурдан ингээ болчих юм. Тийм чи ямар ч асуудалгүй бичгээр бүх юм чинь ингээд бүрэн барь. Торгуул моргуул бүх юм наад дураах дээр чи өөр тэр юм заа юу. За, одоо би явлаа шүү. Чи одоо яваач тийм. Дахиад битгий хүүхэд дуудаад байгаа чи. За, явах ахын. Дүү нөсний машин дээр нэг дугаар аваад байна. Энэ дээр нэг гоё таалагдах дугаар байсан. Бас гайгүй дугаар гэдэг. Чи энэ Азийн дугаар сонирхоод байгаа юм уу? Тийм шүү дээ хаа бас машиндаа сайжруулах гоё шүү дээ. Ингэдэг байхгүй юу? Тэр үндсэн төвөөс За. газрын дугаар биш үү? Одоо тэр дугаарууд дээр чи дуудлага худалдаа зарладаг байхгүй юу? Бас тийм байд юм. Тийм шүү дээ. Чи тэгээ сайт руу ороод тэгээ ингээл одоо энэ сайт одоо чинийг хар. Энэ хараач та 99 9 аа 60-ын дуудлагын худалдаанд орохын тулд 2 сая төгрөг дэнчин тавьдаг байхгүй. За. Гэхдээ ахан дүү яг тэр дуудлага худалдаанд ороод ялахгүй байвал 2 сая төгрөг чамд буцаад өгчихнө. Оо за. Амны гарц байхгүй. Харин чи зүгээр дуудлага худалдаандаа тэр дугаар дээр ялчих юм бол тэр дугаараа чи авахгүй байлаа гэхэд 2 сая чи Аа тэгээ алдчихсан юм шүү те. Тэр чи хараа чи аймар олон хүний боломжийг хааж тэр дугаарыг ялж авчаад дугаараа авахгүй болохоор чи бас хэцүү шүү дээ, тийм үү? Олон хүн хохиролтой байгаа шүү дээ. Ахаа наа чи гоё юм. Хоёлаа машин сууж байгаа тухтайгаа харъя. За. Наа чи ямар гоё дугаар. Ой, энийг хараа. Аа уг нь ч хайр наа чи өстө уг нь ч өнгө мөнгө нь уг нь гоё залуу стил юм те. Миний хайрд бол яг л гоё зохицлоо. Аа. Энэ хүн нөгөө аа сайн байна уу та. Энэ машин хэд гэж байгаа? No idea. 58 сая. А? 58. Юу гэж байгаа юм бэ? Энэ одоо жижиг машин джипний үнэтэй адилхан байгаа юм уу? Чи ахан дүү хараа. Ахан энэ машины чи аваад өнгийг нь солио. Дээрээс нь мотор хороопны тосыг дөрвөн дугуйг нь солилоо шүү. Тэ тэгээ хэдийн. Тэгээ 58 сая. No idea. Наа чи бараг байрны үнэ шүү дээ. Ха та зүгээр яг доод үнэ хэлчихээ. Яг тоглохгүй. Доод нь за no ID 68. Юу ах нэмээд байгаа юм уу та бүр? Ээ чи өдөө гадаа явж байхад аа. Сайн байна. Энэ хэд гэж? Ай. 20 сая. 20. Доош ярих юм уу? Ярина үстэй. 20 20. Өөртөө нь яриад үзэхгүй юу? Ярих нь үгүй юу? Юу гэсэн үг наач. Наач дээшээ доошоо байгаа юм бол гэж штэ би чам. Дээшээ доошоо мэдэхгүй байна. Ямар ч урагшаа явна хойшоо явна. Чи чи мэдрэл муутай юм. Энэ хэд тэгвэл? А наач зарахгүй. Юу? Зарахгүй. Яахлаар зардаггүй? Аа чи ганцхан байгаа. Үгүй яагаад ганц байгаа машина зарж болдоггүй юу яриад байгаа юм чи одоо? Юу яриад байгаа юм? Наа чи ганцхан байгаа машина зарчихаар би яаж амьдрах юм? Зарах юмгүй. Хэрвээ танд манай TB Top-ын бичлэгүүд таалагддаг бол та бүхэн маань лайк, шеэрээ харамгүй хайрлаарай. Баярлалаа.